Səməd xanım, məhkəmət keçirdiyi yeni etməyəcək bu üçün. Yeni orda xəbər edici var. Açısın əl batıq xəyək. İntiqrarlıq tuğla. Үзі, ерін бұл дурын арсенал бұтарахайг, жадуғын бидний интегралчилж сурхтайд байгаа. Мэдгээр арсенал бұтарахай нүүддар задалж болдаг. Дим учаас эдгээр арсенал бұтарахай нүүддийг интегралчилж сурчул, дурын арсенал функцүүдийг эдгээр бұтарахай задалад улмар интегралчилж болчих боломжтой. За хамгийн хэлбэр арсенал тодорхой. За тэгэхээр А компани X-с хана хэлбэртэй гэдэг тэмдэглэж. За энд байгаа А-нууд, том жижиг А-нууд нь бол тогтмол тоонууд гэж ойлгоё. Тэгэхээр ийм төрлийн арсенал тодорхойг интегралчилчих бол энэ хамгийн хэлбэр. За та түүний зэрэгт хэлбэртэй бас байна. За эдгээрийг интеграл. Тэгэхээр анх өгсөн бутгыг интегралыг бол за хүртмэрт байгаа тогтмол тавал интегралын чанар өсөр интегралын хэмжээнд татна гарчна. За дифференциалыг уламжлалыг дифференциалын дор оруулахаар интегралыг дараах байдлаар болгож хэлбэрчилчих юм. За энэний их функц нь бол дараах хэлбэртэй байна. За ингэхээр бид нар хөглөх хуваартаа шугам илэрхийлэх юм. Бутархай хэлбэрчлээ сурчлаа гэсэн. Интегралчлаа сурчлаа гэсэн. За түүний зэрэгтэй байвал яадаг вэ? Хоёр дахь хэлбэр байна. Мөн ялгаа واخгүй тогтмолыг интегралын гадна гаргаад за уламжлалыг дифференциалын дор оруулахаар хэрэглэвэл дараах үр дүн төрчээ. За энэ бол хасгахаа зэрэгт буюу зэрэгт функцийн интеграл бодох томьёо ашиглаж бодогдно. За үрд нь дараах хэлбэртэ гарч байгаа. За ийм байдлаар бид нэр хавхлаг шугам илэрхийл болоо түүний зэрэгт хэлбэртэ хуваартаа арцнаа бутрахыг хэлбэр интегралаас сурчлаа. За хүртвүүтэ шугам илэрхийлэх нь за хуваарьт квадрат гурван гүшүүдтэй асан бодохгүй интегралчлах за түүний зэрэгтээс тогтж байгаа бодохгүй интегралчлах за эхний хэлбэрийг авч үз. Тэгэхээр интегралчлах бодохгүй дараа хоёр нөхцөлд авч үзье. Нэгдүгээр нь энэ хуваарьт байгаа квадрат гурван гүшүүд тгээс ялгаатай буюу үржигдэхүүн задардаггүй байх ёстой. За энэ тохиолдолд бид нар үржигдэхүүн задрахгүй байгаа тохиолдолд бид нар бүтгэн хуваараас дараах хэлбэртэй бүтэн квадрат ялгаж авч болно. За энэ бүтэн квадратын тусламжтайгаар дараах орлуулгыг хий. За энэ бүтэн квадратаа т гэдэг хөвсгчээр орлуулъя. За ингэвэл манай бүтрэхэд дараах хэлбэртэй болж байна. Эн маань хоёр бутархай нийлбэр зал. За энд квадрат гурван гүшүүдийн бүтэн квадрат задлсан байгаа байдал харагдаж байна. За энэ функцийг хоёр бутархай нийлбэрт хоёр интегралын нийлбэр задлж байна. За эхний интеграл бол арктанс болж байна. За хоёр дахь эхний интеграл бол натурал гэж хэм болж байна. Хоёр дахь интеграл арктангстай болж байна. Тэгэхээр анх үүсгэн интеграл бол дараах хэлбэртэй хоёр интеграл юм. Натурал гэх нь арктангстай хоёр интеграл нийлбэр задарч байна. За зарчмын хувьд энэ томьёоны гаргалгааны дараа бодлогоодыг хийж болно. За шалгалт шүлэг за цагтаа уралдаж байгаа тохиолдолд шууд эцсийн энэ томьёонд за анх өгсөн бодлогоныхоо А, Б, П, Q гэдэг нь
коэффициентүүдийн ордуулах замаар шууд ашиглаж болно. За хэрвээ утгын хувьэр маань үржигтгүн задардаг байвал яадаг вэ? Үржигтгүн задардаг байвал бүр илүү бодлого амархан болдог. Тэр нь юу гэж юм хэлэхээр өгсөн функцийг хоёр утгын нийлбэрт задал гэж болдог. За энэ хэлбэрийн интегралыг амархан интегралчилж байгаа. Натурал логарифм байгаа ба шүү. Яа. Одоо асуудал юу гэвэл бид нар энэ mn гэдэг энэ хүртүүрт байгаа тогтмолуудыг яаж олдог? Арай үсчихье. Тэгээд эдгээр тогтмолуудыг бол тохиолдол тодорхой биш коэффициентийн арга гэж нэрлэгддэг арга олдог. За тэр нь юу гэсэн үг вэ гэхээр энэ хоёр бутархай дээр ерөнхий хувиргууд төвсөөтэй гүшүүдийг нь имгтгэх замаар x хувьсгч өмнөх коэффициентуудыг a та за сул гүшүүдийг b тэ тэмцүүлэх замаар. Одоо за ингээд энэ хоёр хувьсгчтэй шугам төгсөлтэй системээс mn гэдэг хоёр таа олчихно. За энийг хэдүүлээ хичээлийн энэ математикийн хичээлийн бүр хамгийн эхэнд нь үтцэн. За хүсвэл та нар альгорийн нэмэх аргаараа бодож болно. За тодорхойлогч ашиглан бодож болно. За матрицын бэлтгэл ашиглан бодож болно. За нөгөө алдарт таус яагаараа бодож болно гэх мэтэр. За эдгэрийг бодох нь хэлбэрхэн. За ингээд нэг бодоод олчих юм бол интеграл хоёр бутхай нийлбэр тавьчихна. Интегралын чанараар усүрхний интегралуудын нийлбэр болгочихно. За уламжлалыг дифференциалын дараа харахын тусламжаар интегралаа дараах хэлбэртэй болгочихно. За их функцийг нь бол ингэж болгочих. За одоо эдгэрийг жишээгээр авч үзье. За тухайлбал x-ийн хүүгээр нэмэх нь x нэмэх нэг их хаана x-ийн квадрат хасах нэг батрахай интегралч санаа. За энийг x дээр нэмэх нь дараах хэлбэртэй хувирчих боломжтой байна. За ингээд энийг хоёр бутрахай хоёр интегралууд нийлбэрт салгуул юм. За эхний интеграл бол зэрэгт функцийн интеграл x-ийн квадраттай нэмэх нь 2. Тэг ингээд хоёрдугаар интегралыг бодох шаардлагатай болж байна гэсэн үг. За энэ хоёрдугаар интегралыг ингээд харах юм бол а коэффициент нь 2 байна. Б нь 1 байна. П нь 1 байна. Q нь хасах нэг байна. За сүүлийн интегралыг x квадратаас хасах нэг бол x-с хасах нэг x-с нэмэх нэг хоёр бутрахын үржилт задарч байгаа. Эхлээд бид нэг хамгийн сүүлийн нэг тодорхой гүү коэффициент яагаад энэ хоёр бутрахын нийлбэр энэ хүртэлт байгаа гарах тохиолдлыг олох ёстой. Ерөнхий хувиргууд, ерөнхий хувиргууд төсөөлтөд гүшүүдийг ядах юм хэлэх юм аа. Хайж олно. За x-ийн нэг зэрэгтийн өмнөх коэффициент бол a дээр нь b байгаа юм байна. x-ийн тэг зэрэгтийн өмнөх коэффициент a-аас хасах нь b байгаа. Ингээд систем төгсгөлийг бодоод шийдвэрдээ олох юм бол a b гэдэг хоёр коэффициент нь бол 2.3 2.1 байгаа юм байна. Тэгэхээр өгсөн интеграл дараа хоёр интегралын нийлбэр байна. Хоёр дахь интеграл нь дараа хоёр бутрахын нийлбэрийг интеграцлах бодлогод хүрэх юм байна. За хоёр бутрахайгаа тодорхой биш интегралын чанар ашиглаад задлал дараах үрдүнд хүрнэ. За ингээд арсенал бутрахыг интегралсах томьёо ашиглаа буюу их функц нь бол дараах хэлбэртэй болж бодогдож байна. За дараагийн жишээ. X нэгийг хоохон x-ийн квадратыг үрчих нь x-ээр нэмэх нь 1 гэдэг энэ арсенал бутрахыг интегралсах тэгэхээр энэ интегралын доорх бутрахыг x гэдэг хуваартай нэг бутрахаа
x-ийн квадрат гэдэг хувиртай бас нэг утгатай. x-с хасах нь 1 гэдэг хувиртай. Бас нэг утгатай айлбарчлаад. За эдгээрийг яхав. Нөгөө тодорхой биш коэффициентийн аргаар бодъё гэж үзээд ерөнхий хуваарийг өгөх юм бол дараах хэлбэртэй болно. За хурд төрд нь нэгтэй нэг байгаа учраас нэгтэй тэнцүүлэх ёстой. Эндээс x-ийн 1 зэрэгтийн өмнөх коэффициент. Учир нь x-ийн тийм 1 зэрэгтийн өмнөх коэффициентийг за сул коэффициент нь 1. За ингээд ийм шугам төгчлөс систем болох юм байна. За энэ x-ийн квадрат яах шүү тийм. Ингээд одоо өнгөцн коэффициентуудаа ашиглаад бутархайга 3 бутархайны илбэрт биччих нь байна. За тус бүрийн их функцүүдийг болоод манай бодлого бодогдчихэ. За энэ хүнэд энэ удаагийн видеог өндөрлж байна. Анхаарал тавьсан байна.